Хэрэг бүсч тэгээ кино ток нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За бид бүхэн Хуэмай болон дээр тулж ирээд байна. За өнөөдөр бол бид бүхэн MCU буюу Marvel-ийн 23 кинон дотор бид бүхэн одоо ярилцж байгаа. Мэдээж хэрэг бүгдийг нь ярих боломжгүй. Гэхдээ мэдээж хэрэг бол манай Расти, Чин Сана, за манай Датко. Датко за мөнгөн гих зэрэг хүмүүс маань бол Marvel-ийн талаар бас боломжоор ярилцлаа. За тэгээ одоо харин дараагийн болон маань бол энэ Marvel-ийн 23 киноныхоо дундаас дотроос тийм ээ 5 киноны нэр мөн 5 дүрийн туслах дүрийн нэр. Одоо гол дүрүүдийн нэр бол мэдээж хэрэг ойлгомжтой. Би таахаар нэрнүүд байж таарна шүү дээ. Тэгэхээр одоо 5 туслах дүрийн нэрийг бол 5 минутын дотор таах одоо үйл ажиллагаа маань эхлэх гэж байна. Одоо Marvel-ийг бол өөртөө нэвт үтсэн одоо шилдэг баг хоёр талд маань байна. Гал гарсан тулаан эхлэхэд бол бид болсон байна. Киноныхоо нэрнүүдийг бол битсэн байгаа. Туслах дүрүүдийнхээ нэрийг бол битсэн байгаа. За аль баг эхлэх вэ? Манай багуудын нэр юу юм бэ? Багуудын нэр за танах баг нэртэй юм уу? Баг нэртэй гэдэг багхай. Чин даатко гэж байна. Тэгээд за Defenders манайх шүү дээ. Чин даатко гэж болно. Чин даатко. Чин даатко. Манайх Revengers гэдэг хэрэгтэй. Revengers. Hashtag Revengers. Revengers гэдэг юм. Тийм. Hashtag Revengers, hashtag Defenders. За. За өшөө өгсдөө хамгаалагчид үзэх нэ. За аль баг маань эхэлж? За танах эхлэе. За мэдээж зэрэг эхлэх киноны нэрийг үтээ. Тийм киноны нэр. Арай хөнгөн. За киноны нэрийг. За киноны нэр. Танах таах уу тий? А би ч кино үзүүлэх үлээ. За тэгнэ. За датко таах. Яа өнөөдрийн дугаарын зочин маань үзүүлэх нь байна. Би одоо хаана үзүүлэх юм бэ? За хамгийн цагтлын саналаас хэлэхгүй хаа. За танаа цагтлын саналаас хэлэх. Танаа юу чи энэ үү тий? Иш наа тавьчих вэ. За ингэ байж гараа. Ой наа чи хуйлын энэ ягаад юм яха. Та энэ харж байгаа дөг. Хойл хоёроо. Нөгөө баг нь хоёр цаашиг. Аа гоо энэ танахыг л одоо ингэ дор дор нь л өгөх хэл. Өгч. Өгнө үү. За Эхээр ах чи бокс шүхэж байгаа шиг л шүү дээ. Ширүүн болох гээд шүү. Дээрээс микрофон орж ирэв. Нэг юм. Ширүүн болох гээд шүү. Дин дин. За 5 минут байгаа. За мэдээж зэрэг 5 минут дүрмийг бол манай үзэгч бол мэдэх бах. Энд одоо бие хөдөлгөөнөөр зөвлөн. Ямар нэгэн дуу аваа гаргахгүй тийм ээ. Тэг ам ингэж ингэж мөрөөхгүй. Яг сайхан бие хөдөлгөөнийхөө үйл дээр зөвлөн. За тэгээд А мэдээж хэрэг энэ хүн жоохон зүг яриад байх юм бол ингэж мэнгэж ярьж болно. Тийм. Гараад аллаж болж шаашаа. Тэгээ хамгийн цаатлын сандалнаасаа ер нь яг жоохон ашиглаад. Ташаад. Тийм. За тэгээд окей. 5 минут байгаа. Дараа нөгөө дахиад 5 асуулт байгаа гэдэг утгаараа үнэхээр таах боломжгүй бол алгасаа явчих болно. За. Яг нүүрэн дээр тулж байгаа гэж үзүүлэх юм шүү, тэ. За. Тийм тийм тийм. За. За эхлэх үү? За. За. 1 2 3 И. За явсан. Тор. Тор. Оо. Таркес. Dark World. За. За нэг юм зөв. Би их хүч явчихдаг. Бид нэр би нөгөө битгэхгүй шүү дээ. Hulk. Нэгдүгээр нь Incredible Hulk. За. Хоёр уу тий? Тий, хоёр зөв. Хоёр зөв таасан байна. Hawkeye. Captain America. Black Widow. Thor. Avengers. The Avengers. А гурав юм уу? Infinity War. Spider-Man Homecoming. Үнэх юм уу? 2 дугаар юм. Оо. Far From Home. Тий. Дөрөв. За, нэг дугаар гүйцчих шиг байна. Тий. Их л ойлгомжтой үзэл чинь. Хүн алц юм уу? Spider-Man. Нөмөрхтөө локи. Аа, доктор Стрэндж. Яа. За. Минут 13. За, минут 13 гэдэг чинь али манай миний бал маань хаана? За, 13. 13-т үзүүлсэн юм. За. Оо, сайн. За. Зя одоо манах уу? Юу л хойлоо Avengers яаж үзүүлэх вэ? Би киногоо таана. Аа, тэгээ би кино таалах юм байна, тий. Тийм гэсэн. Тийм. За, окей, окей. За. Энэ хоёр харж өгөөрэй. За тэгнэ. Аль нь кино нэ? Тэгвэл нүдээ харж шүү дүрүүлээ. За энэ кино байна. За кино юу? Кино. За цагаа харна тий. За. За цагаа. Намайг тоглуулах гээд байдаг хүмүүс. Хөлтөө дөөр. Раст юу нэг тоглоул эвгүй жижиглэх байх гэсэн манай үзэгчдийн үсэлт байгаа. Миний бүр all time хамгийн гоё үзүүлдэг чинь яг харалж амжааг байхгүй нөө нэг од багийн найруулагч амгаа өвтөр нэг баг болตก дээр Forest Gump тэмгүүд би гэс суугаад чоглаад ийцсэн байхгүй. Тэгээ таацсан гэсэн камер эргэж амжаагүй тэгээ хинч хараагүй. За харах уу? За хар. За харъя.
Эхлээсээ хараад ав. За энэ юм юм байна. Тэрвээ ижилхэн кино байх юм бол төрүүчийн одоо хүмүүсийн үзүүлснийг одоо үзүүлнэ шүү дээ. Өөр яах вэ одоо гэдэг. За окей. За эхний кино. За эхлэх үү? 1 2 3 и эмхтэй Thor юм а те Thor Ragnarok. Scarlet Witch юм а Black Widow юм а Captain Marvel. Зүг зүг кино шүү дээ. Тий, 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 тий. За нэг надаа. За дараа. Iron Man, Ant-Man. Ant-Man. Я. За хоёрыг таалаа. Энэ аа. За бас Iron Man тийм юм уу? Буудалцаад байдаг. Малгайтай явахтай буудалцаад гэж ямар гэнэ. Тэгэлээ. Шүү жоох үзэл. Аа, юу, Guardians of the Galaxy. Guardians of the Galaxy. За. Буруу таалаа. Би ячаар тэтлээ шүү дээ. Их том. Thor. Дөрөв хөхтэй юм уу? Баатрын үзэл. 1 2 3 4. Аа, Marvel-ийн 4 дэх нэг энд гейм. Ээ, би бүр том бүгд бүгд гэдэг. За, тавцхан. За, гар дээр юм. Оо, за, Infinity War юм уу? Ээ, Infinity War. За, дууснаа. За, 1 минут 9 секунд. Оо, яг эхлээд чи гэж. За. Кинот ер нь амархан. Айгүй амархан. За 4 секунд ба. Надад балай өгч юм байна. Юу вэ? Хаана за. 1 минут 9 секунд. За одоо 4-т таа. Тийм ээ. Одоо шүү дээ юу гэж байна. За одоо юу бол мэдээж. Ийм ойрхон явж байгаа шүү дээ. Түүх орох байхгүй. Яа харин би бол халц тулаан болно гэж угаасаа хэлээ шүү дээ. Эхлээд за. Яа шүү дээ юу явж байна. Энэ танаа битсэн чинь мөн тий. Мөн мөн мөн. За. Эндээс бол би таних нэг ч алахгүй. За. Энд чи 4-т ээ. 4-т. За. За 1 Давайч гөрвөж гөрвөж энэ нөгөө цагаа явна тий. За инкер чин минут 13 гэхэр чин эдний хэд явах? 3 минут 37. Аа 3:37 явах юм байна тий. Тий. Хамгийн дээдлэн 3:37. За. 1 2-ын эхлэх үү? Мөнгөн санаа хоёр бол нэлийн хугацаатай л байна. Эхлэх үү? 1 2-ын 3 и. За цаг явсан. Doctor Strange. А. О, би нэр мэдсэн. Йоо, нүд мэдээ. Вон. Ээ. За. War Machine, Rhodey. Ээ, за. Wolverine shit. Яаж юу үзүүлж байна даа? Өөр бол үзүүлээд байна. Жижигчинтэй баг яалч даваталтай байт юм байна. Хэвээ янз бүр үзүүлж байна. Янз үзүүлж. Хоёр бал бариад авлаа. Орилоод байна. Хөгжим сонсоод байна. Аа, Drax. Ээ, за. За. Манай хөдөлгөөний болгаасан сая. Ийссэн болгоос. Thor. Дэлбрээд байна. Буудаад байна. Аа, Cork. Ээ. Яаж мэдчихэж байна? Rocket. Одоо ханц үлдсэн үү? 2. Аа. Тийм баа. Аа, Mantis. Ээ. Ямар санаа дээ. Дүрээ өнийг буруу утсан. Харин тэ гайхлаа. Минут 30. Нийтдээ 2 минут 43-т бүгдийг ялаа. Үзүүлчлээ. За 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 за. Mantis-ийг тийм аврах таа гэж бодоогүй шүү дээ. Mantis-ийг яг хамгийн баг хэцүү нэ гэж бодож байсан тий. Тий. Хоёр зүгээр. Хоёр дуусна. Тэгэлээ манай Rex дээр манай хотод дүр Rex дээр нэг яаж яах вэ? Юу аврах юм бэ? Надад 5000 гол дээ. Fast. Тэгэхээр бид нэр одоо 11 гэж байна. Одоо дорж ирээд болгоо. Аа, цааны яцаа шүү дээ. Эвгүй боллоо одоо хоёул. Чанг байна бидний яг. Чанг. Чанг. 11-ийн таацсан ба. За. Аа. За эхний дүр цаг явсан. За 1 2-ын бил нү. За эхний дэр. 3 и. Том өндөр. Ти үсэг. А Танос юм уу? А Танос юм? А Vision. А за. За 1. Хөгжим Star-Lord Rocket. А за. 2. За. А Танос. Танос жижигэн. 4. Таносын 4. За. Танасын 4 аа нашаа эмгтэн аа Corvus Glaive биш ээ Proxima Midnight аа за ооо ганц
Буруу. Табуу. Аа, за жижигхэн Ant-Man. Wasp. За, Wasp тусалдсан шүү. За. Хурдан Quicksilver. Аа, за. Хайц тийчихсэн. За. Ингээ 45 секунд гэдэг маана. Яа би proximity midnight дээр филтэх байхгүй. Яа, за. 45 секунд нь ч нөө. Тий, тий. Минут эсвэл 45 гэдэг чинь тэгээд одоо хід болж байна. 2000 хүрэхгүй шүү дээ. Минут 54. Тий. Яа, за. За баяр үргэ. За баярлалаа. За, али яг олдор шагня. За, цэн. За, би судалтаа суя. Яа, за. Гэлцэлд гээ. За, шүү дээ. Аруулын энэ хоёр баг хоёулаа таала эдний баг Ивлет Revengers баг. Хоёр минут 43 секундэд аруулын энэ таасан бол манай Defenders минут 54 секундэд таала энэ ер нь баг кинотокийн маань рекордуудын нэг баг тийм ээ. Энэ хоёр баг хоёулаа аруулын энэ таасан бол түүхэнд бол бүр байхгүй. Тий. Дээрэс нь ийм богино хугацаа. 2 минут хүрэхгүй хугацаанд аруулын таана гэдэг чинь. Тий, энэ бол үдээд бас тийм амархан бол байсан гоо Proxima Midnight дээр чи бас айгүй юу. Тэг ингээд сайд нэг мөнгө чи ингээд нэг Thanos гэнгүүтээ жижиг дөрөв үгээ. Тэрнийг нь эмхтэй. Бас тийм. Ихтэй дээр нь тавьдаг шээ. Тэг би яг нөгөө хим нэ том момноос бол нэр нь орж ирэхгүй л юм байна. Collapse гэж чи. Тэг Collapse гэсэн. Тэг хатгуул орж ирэх юм. За за. Тэг нөгөөд нь Ebony юм аа нөгөөд нь болохоор Corvus Glaive тийм. За тэгээд энэ хүрээд Кинотак юм 23 дахь дугаар буюу Marvel Cinematic Universe-ийн special одоо дугаар маань бол өндөр чинь та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна.